За сонгуул хаяанд ирж байгаа энэ үед хаасаагүй сонгуулиар амьсгалж байна. Долоод удаагийн төрийн эрх барих сонгуул сар гарахны дараа явагдахаар болж эргэлзээтэй байсан нэр дэвшигчдийн нэрс хүртэл тодорхойлоод байгаа юм ба. Урлаг спорт бизнесмен ясны улс төрчилгээд салбараас төлөөлөлүүд гарч иж байгаа нь за сонгогчдын дунд гол ярианы сэдэв болж байгаа нь ажиглагдж байна. Тун удахгүй хүндрэлтний их баяр цэнгэл Олимпийн наадам Бразилийн Рио де Жанейро хотно болох гэж байхдаа зэрэгцэн за монголчууд захыг нь мошгиж байсан хөдөлмөрийн баатар Найдангийн төвшин баярыг Баян-Хонгор аймагт нэр дэвшүүлэхээр сойж өргөлөө. Одоогоор сонгуульдаач оролцоод Олимпиадоч явах уу эсвэл Олимпик зорих бодлого байна уу гэх таамагуд сонгогчдын дунд хөвсөр байгаа юм. За спортынхны томоохон төлөөлөл инхүү шийдэгдсэн бол урлагийнхнаас Сэлэнг аймгийн 26 дугаар тойрогт Гаваас өрнгийн Эрдэнэ тулаг нэр дэвшгийн тодорхойлсон юм а. Мэдээж хүнд төрийн асуудлаа цэгцлэлцэж өөрийн гэсэн мүр жимээ үлдэх сонирхол байлгүй л яг уу. За гэхдээ хүнд оролцохгүй асуудал гэж байдаг хэмээн хэвлэл мэдээлэл хэрэгсэл олон нийтийн захимсүүлжинд иргэд шүүмжлэлтэй хандсан сэтгэлүүд хөвөрсөөр байгаа юм а. Мэдээж сонгон найрхан дүүрэгт Монгол улсын гавьяа жүжигчин Жавхлан Баянголд дуучин Наара зэрэг нэр бүхий урлагийн хүмүүс нэр дэвшгэр болж байгаа юм. Магадгүй өнгөрсөн парламентд бол ясны улс төрчдөөс гадна намын жагсаалтаар орж исэн гишүүд их байсан. Харин энэ удаад жижиг 76 мажоритар системээр явах хууль нь батлагдчихсныг санаж байгаа хаа. Гэтэл ямар ч тач энэ удаад тэд нэр дэвшгэр болсон юм. Магадгүй тэдний хувьд сонгуульд олонхын санал аваад гараад ирвэл дахин Олимпийн авраг төвшин баярыг Олимпиад дуучин Жавхлан Наара Эрдэнэ тулгын нарыг тайзан дээрээс харахааргүй болох нь. Мөн энэ систем нь хэн мөнгөтэй, хэн Британи ялдаг систем гэхэд хэлцдэхгүй. Сонгуулийн тухай хуулинд сонгуулиар идэгцүүл бэлэн мөнгө тараасан этгээдэг илчилвэл 20 дахин нугас урамшуул авах тухай заасан байгаа юм. За тодорхойлбол сонгуулийн сурчлагын үеэр сонгогчдод хууль бусаар идэгцүүл болон бэлэн мөнгө тараасан этгээд захиргааны бол эрүүгийн хариуцлага хүлээсэн бол зөрчлийг мэдээлсэн иргэнд тараасан идэгцүүл за бэлэн мөнгийг 20 дахин нэмэгдүүлсэн хэмжээний мөнгө урамшуулал сонгуулийн ерөнхий хорон солгоно гэдэг мэдээлэл байна. За гол нь гагцгүй монголчууд бид одоо намыг нэвш хүнийг нь сонгох хэрэгтэй хэмээн учир мэдэх хүмүүс хэлнэ үлээ.